ийм би бүхэн бас та бүхнээсээ хувьчлахнаас сонсох цаг нь бол ер нь болсон тэгээд баянг ал одоо сонсож хоорондоо ярилцаж бас тодорхой юм зөв одоо эрх бүрэгчний хийж байгаа үйлдлүүдийг шүмжилж за өөрсдийнхээ одоо эрх ашигыг нэгтэвх ийм л үүрг оролцож өнөөдөр бас хилцүүлэг явуу гэж ойлгоч. За миний хувьд болоход эхний зэхийн одоо салбар эрхцэн орчин за үний хүндрэл бэрхшээл сорилтууд гэсэн юм богныхоо мэдээллийг таах хүн дээр тавие. Ерөн зүгээр хэрэгцүүлэн гээсээ илүүтэй өнөөдөр одоо бизнесийн салбарт болж байгаа бүхэл одоо хүндрэлүүд бол бид бүхний хувьд бол одоо тулгуурч байдаг. Энэ хүндрэлүүдийг даван туулах, гарцны өөрөө хууль эрх зүйн одоо орчин сайжруулах зайлшгүй шаардлалууд байдаг. За гэтэл өнөөдөр энэ хууль эрх зүйн орчин одоо хэрхэн явж байгаа талаар нэг хэдэн хэд хэдэн тов баримтуудыг таах хүн хэлээ. Тэгээд за Монгол улсын хувьд бол одоо бизнесийн үйл ажиллагааг шууд зогцуулах шинжтэй одоо 40 гаруй хувь байдаг. За дан мутаараа болоо оо Монгол улсад нийгмийн харилцааг тогтмол зохицуулж хэм хэмжээгийн тогтоож оо 260 оргүй хувь байдаг. Энэ бүгдээр л оо ямар нэгэн байдлаар бол эдийн засгийн харилцаа оо бизнес үйл ажиллагаанд оролцдогор нь оо хамаатай нь оо тодорхой. Тэгэхээр Монгол улсын оо эдийн засаг цаашлаад аймаг орнуудтай Улаанбаатарын эдийн засаг цаашлаад өрхийн эдийн засгийг өөдлөх уруудах нь бүхэлдээ оо хүн ардныхаа амжигрыг дэмжих хэрэгцүүлсэн орцонг одоо хэрхэн бүртснээс хамаарч байдаг. Тэгээ үүний одоо бүхэн болго мэддэг. Тэгэхээр харамсалтай нь одоо өндрийн гарч байгаа хууль тогтоомжууд мань бол яг одоо байгаа олж гэнэ үү? Зүг гарч ирэх гэдэг дээр бол бас шүмжлэлтэй. За Монгол улсын хувьд бас өндрийн одоо хууль эрх зүйнүүд эрх зүйн одоо богино хугацаанд тогтмол өөрчлөх за цааслаад тодорхой одоо цаг хугацаатайгаар уралдаж яваагаас болж байгаа маш олон одоо бас хохирлууд байгаа. За энэ дээр бол бид бүхний хувьд бол одоо өнөөдрийн бод амжилт дээр тулгуурлаад байгаа бол одоо захаан цахим орчных одоо бизнеси харилцаанаас эхлээд за одоо турээсийн болон одоо турээслэх одоо өмцөг турээслэх гэдэг маш олон одоо төрлийн шин одоо ирэхцэн шаардсан юм салбаруудаас хийж байна. За энийг бол өнөөдөр хурлын ирэхцэн хувьд бол ингээд цогцлуултгүй авч явснаар одоо бас маш их хэмжээний одоо хохрол ард түмний амт донд үүсч байна л да. За ер нь одоо Монгол Ардын Нам маанад одоо сүүлийн 6 жил цаашлаад одоо 2 жил эрх баригчид нар өнөөдөр яг үйл ажиллагааг удирдах яв х юм үүрэгтэй. Өнөөдөр сонгуулийн одоо систем хувьд. За энд одоо хувийн одоо эрхчүүд салбарыг шинтгэл хийхэр одоо манай эрх баригчид бол төлөвлөж ярьсаар багт 2 жил болцлоо. За 2 жил дээр бол бүрдэглэлийн хувьдс өөр үл одоо шинхэн юм хууль хийсэн одоо ажил өнөөдөр таалаг байна. За үүнээс үүдэл одоо шин төрлийн бизнес үйлчлэг эдэнсхийн харилцаанаас одоо эргэж ашиг олж амьдралын дэслэхийн орнд алдагдл хүлээж, хохирол амсаж, зах зээлд нэвтэрсэн олон шин төрлийн бизнесийн харилцаа эргэцүүн зөвсөл төр дутагцсны улмаас одоо эцсийн нэгэн төрлийн зайлшгүй ловер нэртэй одоо хоцорч байгаа нь бол одоо бидний амьдралд бол шууд тулгарч байна. Тэгээд за ер нь Бид бүхний хувьд бол а улсын хурлууд засгийн газарт өнгөрсөн 2 жилүүд бүхийл эрх мэдлүүд өгсөн. Ковидын тухай хуульгаад энэ хуулиар бол засгийн газар одоо богино хугацааны шийдвэрүүд гаргаад ингээд өнөөдрийн оо эрсдлийг бол авч харах байсан. Тэг харамсалтай нь энэ асуудал дээр бол бас засгийн газар тутагталтаа бас ажилласан. Алдаа оноонууд гасан тал руу таах юм бол бас маш тодорхой ярьла. Дээрэснээ бас манай худалдаа аж үйлдвэрийн тэнхийн статистик дээр үзүүл тоо мэдээлэлүүд бол энэ бүхнийг бас тодорхой хэмжээнд баталж байна. За энэ дээр бас нэг таа бүхэнд өнөөдөр яг зүгээр бид бүхний хувьдруу ярьлаа. Одоо энэ хоёр жилд цаашид зайлшгүй хийх одоо хууль эрх зүйн шинчиллүүдийг манай арсан намын бүлэгтээ таа бүхэн манай бас өөрсдийн саналаа оруулаад ингээм хамт хэн ажиллах нь бид зөвхөн бас энэ хуулиудыг өргөн барь цааш нь одоо засаж залруулах юм боломжууд байгаа. За өнөөдөр бидний хувьд одоо үнэхээр бас ингээд хууль эрх зүйн хувьд өнөөдөр хүртэл одоо худалдааны хууль гээд 30 жил явцсан. Энэ бол одоо бидний хувьд бас өнөхөр Монгол улсын хувьд энэ 30 жил бид н ямар нэгэн бас цогцултгүй яваад байна гэдгийг бас илэрхийлж байна. За цаашлаад энэ хуулиуд гарах цаа ер нь яг ингээд бодит амьдрал дээр бийлээ олжвэн үү? Яг амьдралын цахиалгаар гործж яж байна уу гэдэг асуулт дээр би нэг жишээ хэлье. За одоо жишээлбэл энэ компани тухай хуулийг одоо ямар нэгэн шинчилсэн найруулгагаар дампурлын одоо ирэх цэн зөвхөн зөвшөөрлөлтэйг боловсруулах талар ярих юмс боломжгүй баг. Дэдтлүүд өнө харамсалтайг өнөөдөр компани тухай хуулийн одоо хууль нь өөр ингээ боловсруулалтын ха шат надаадаг одоо шинжлэх. За төрийн болон орнотгийн өмс компаний тухай хууль нь засгийн газрын одоо хуралдааны хуралдаанаар хэлцүүлэхэр бэлтгэгцэн шат надаа одоо хуралдаанд ороход одоо ингээ билэн бос. Харин тэгсэн чинээ дампурлын тухай хууль нь улсын хуралд өргөн баригдсан байна тэгэхээр энэ гурван хууль ингээд яг ингээд зэрэг уйлтаатаа явж байгаа ш өнөөдөр тэр дампуурлын тухай хууль нь бодит төлөх хэрэгтэй болохос ямар нэгэн шууд тэр хуулийг өргөн барьчир буцаага суур хуулийн дээр өөрчлөлт хийх гэдэг нь өөрөө ингээд энэ хуулиуд бодит амьдрал дээр хэрэгжихгүй байгаа за энэ хуулийг одоо хуулийн төсөл хуулийн явц нь өөрөө ингээд зүв явахгүй ин илэрлүүл одоо энэ хуулиуд дэр бол бас ингээд харагдж байгаа тэгэхээр энэ одоо бидний хувьд энэ эргэж хэрэгснэ гэрт бол одоо хамгийн чухал өөрөстэй хоёр засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөртэй бол маш олон одоо эдийн засгийн болон одоо бизнесийн орчныг сайжруулах хүлийн төслүүдийг хийнэ гэдэг ингээд амлсан харамсалтай нь энэ ажлууд энэ өнгөрсөн хоёр жилүүд явсангу тэгэхээр одоо бүлгийн зүгээс тэр за манай хувь хэвшлийнхэн тэнхми зүгээс энийг одоо шахан шаардаж үйл ажиллагааг нь одоо хурдсах тал дээр бол хамтран ажиллах Сайшгүй шаардлагаус харагджина. Тэгэд тавхندہ баярлалаа.